За, 2024 оны 7 сарын өнөөдөр хэд, 19 21 өдөр мөн. Цаашаа цаашаа. За, аавын охин одоо үсээ тайруулах чинь. Өнөөдөр ингээ аялалд явахаар бэлдээд үсээ тайруулна. Ийм ус тустай. Аав нь За, миний хацар. За, ингээд ус тус баяртай боллоо. За, өнөөдөр аав охин хоёр явах гээд жоохон гангарч л. Үсээ угаалгах юм өнөө охин. Мөрөөрөө гэнэ. Үсийг аваад хадгалж болно те. Хадгалаад дараа нь яах вэ? За. Аа. За, ингээ мөрөөрөө. Аа, өнөөдөр бичлэг хийе. За, хамаагүй хот биш юм. За, ингээ үсээ тавьлаа. Тэ. За. За, ингээ тас. Аав охин үсээ тайруулаа гараад ирлээ. Тэгээ байж байгаа юм нөхөн. Үсээ тайруулаа гараад ирсэн. Ийм болсон доо. Дажгүй юу? Окей. За, одоо аав охин хоёр ямаа бэлдээ явлаа. За, ингээд. Аав охин машинаар орж байгаа юм. За, охинтойгоо аялаа явж байна. Миний охин энд машин дотор унтаад сайхан хэлтэй явж байна. За, хотоос гараад хэд вэ? Дөнгөж нэг 50 60 км-ийн цаана 50 60 км-т за бороо ирж байна. Араа их бороо руу орхино. Бороо руу орлоо. За, баяр их ингэ явж шүү. Дажгүй сайхан. Oh shit. Аа, энэ нэлээд бороо орсон, нэлээд шуургатай. За, миний охин сайн уу? Сайн явж байна. Дажгүй юу? Аа, юу гэдэг вэ? За, аваа бороо орж байна. За, охин хоёр явсаар байгаад урхан дээр ирчихлээ. Одоо нэг хоол идээ хөдөлж байна. За, миний охин сайн идээрэй. За. Одоо хоёулаа зөндөө явна шүү. Аа, миний мартаад чи буцаж яа. За, би юм хоол зохиосон. Аав охин юм хоол зохиоллоо. Гадаа бороо ороод байна. За, охин хоёр яваад шөнө болоод бороо их ор. Тэгээд гэр буудал тонохоор болоод юу вэ миний охин чи элсэн тасархай дээр гэр буудал тонож тий. Өглөө 4 цагт явахаар боллоо. Миний охин одоо ингээ онтон байгаа. За, охин аялал үргэлжилж байна. Хөөрхөн хоёр мама байна. За. Вау, хоёр. Одоо 6 7 сарын 21. За, миний охин өглөөний цайгаа ууж. Өглөөний цайгаа ууж аав хоёр 8 20 метр. Тийм, миний охин. За, миний охин ингээд. За. За. 12. Баярлалаа. За, охин ингээд цайгаар унаа цааш. За, баяртай, дараа уулзъя. Сайн уу, миний охин? За, 7 сарын 21 10 цаг болж Баянхонгорт ирсэн. Сая бензин аваад өдрийн ресторанаас бензин аваад тэндээс нэг кофе, өдрийн цайгаа уучихаад одоо явах гэж байна. За, миний охин сайн уу? Өглөөний цайгаа ууж байна. За, өглөөний цайгаа ууж байна. Кек идээд. Ундаа ч ойрхон байгаа юм аа. За, ингээд оо, 616 км. За, миний охин. Bye bye. За, хоёр Баянхонгороос гараад Говь-Алтай явж байна. Одоо 360 явбал Говь-Алтай орно. За, шүү янз юм байна. Ингээд явж байна даа аялаад. За, охинтойгоо Говь-Алтай аймагт ирсэн. Тэгээ ийшээ орж нь хоол иднэ. Тэр одоо өглөөнөөс хойш хоол идээгүй явж байгаа. Тэгээ миний охин гутлаа өмсөө буугаад ир. Говь-Алтай аймагт ирлээ. Сая тэндээс бороо ороод бороонд хоёроос зохиолоод гоё бороо орсон. За, Говь-Алтай аймаг. Энд нэг Толгой хагаа. За, тэмээнүүд явж шүү. Зөндөө олон тэмээ. Зөндөө олон тэмээ. За, аав охин хоёр явсаар байгаад Бадраг гот ирлээ. Сайхан байна. Гоё юм байна Бадраг гот. Миний охин сайн уу, аав охин сайн явж байна уу? Юу хийж байгаа нь аав охид? Харин аав нөх маа. Миний охин ингэ байж байна. Бадрагийн гол гэдэг газар ирсэн байна. За, тийшээ. Тогнууд аваа явчихдаг юм. Хаа сайгүй монгол цаа сайхан хэсээ байгаа. Тэгэхээр байгаль хамгаалал аялж хог могоо машинд аваа явж болдоггүй юм байна та. За, Бадрагын гүүрээр гарсан. Аав ах хоёр ингээ явж байна. Машин сайхан дажгүй байна. Янзын байна. Дайчин байна. Гоё байна гоё. За, бид хоёр сайхан аялж байна. Одоо ингээд Говь Алтай аймаг руу явж байна. За, миний охин утсаа аваарай. Ёстой гоё байна.